За ер нь бол худалдаа хөгжлийн банк банкнуудын олгосон уулуурхайн салбарт олгосон санхүүжилтийн 40% бүрдүүлдэг гэсэн мэдээлэл байсан. Тэгэхээр яг энэ чиглэлд олгож байгаа худалдаа хөгжлийн банкны бас гол онцлог үйл явдлаас мэдээлбэр юу? Тэг бид одоо үүсгэн байгуулагдсанаас хойш 34 жилийнхаа түүхэнд бол Монгол улсын одоо төрийн болон хувийн хөгжлийн аж ахуйн нэгжүүдийн хэрэгжүүлсэн томоохон төслүүдийн хинх нь бол санхүүжилж ирсэн. За тэр дотроо бол одоо 90-ийн оны өсөлтөөсгтээ алтны санхүүжилтийг бол анх одоо Монгол улсад олгож ирсэн байгаа. Тэр цагаас хойш одоо энэ уулуурхайн салбарт эрчимтэй санхүүжилт олгож гадны дотноос одоо санхүүжилт босгож явж байна. За одоо 2000 оны ихэр Монгол улсад одоо уулуурхайн салбар эрчимтэй яг ийм төвжиж явах үед бол бид зөвхөн уулуурхайн олборлолт гэлтгүй бас эрэл хайгуул. За тэгэл одоо supply chain гэж одоо яригдаад байгаа тийм тухайд бол уулуурхайн тоног төхөөрөмжийн импорт тэрний одоо баталгаа кредитив. За тэгэл одоо төсөлгөө тээвэр их мэтлэн одоо бүхэл энэ уулуурхайн салбартаа холбоотой үйл ажиллагаануудыг бол санхүүжиж ирсэн. Тэр жутгаараа бол таны ярьснаар одоо Монгол улсад нийт уулуурхайн салбарт орсон хөрөнгө оруулалтын 40% ангараа ажиллаж байна гэсэн юм бид нар тооцоол бол гаргасан байгаа. Худалдаа хөгжлийн банкны зүгээс 2030 он хүртэл 2.5 орчим тэрбум амдоодрын бас санхүүжилтийн урсгалыг тогтвортой өргөжлийн чиглэлд бас оруулах гэсэн юм амбицтай зорилтыг тавьсан биш үү? Энэхүү зорилтын үйл явц ямар шиг байж байна? Тэгээ энэ бол зөвхөн уул орхоод орсон гүйцэл биш. Манай банк бол одоо стратегийг өөрчлөөд бид нар ирээдүйдээ ногоон банк болно гэсэн юм том зорилтыг тавиад ажиллаж байгаа. За энэний үрээнд бол зөвхөн одоо мөнгө санхүү босгох биш бас дээрэс нь маш олон одоо амбицтай төлөвлөгөөнүүд одоо байж байгаа. Жишээлбэл хамгийн наацхаас нь дурдах юм бол бид нэр 2025 он гэхэд одоо энэ уул орхой болон доктортой санхүүжилтийн тайлгнлын олон улсын стандартуудыг 1-2 гэж стандартуудыг 25 он гэхэд хэрэгжүүлэх гээд банкныхаа үйл ажиллагааг хэрэгжүүлэх гээд явж байна. 2030 он гэхэд бид нийт доктортой ногоон зээлийн санхүүжилтэнд 2 тэрбум долларыг олон улсын зах зээл дээрээс босгоно гэдэг ингээд явж байгаа. За өмнө нь бол бид бага хэмжээгээр 20-30 сая долларын санхүүжилтүүдийг босгож ирсэн болол сая одоо өнгөрсөн 6 сард Америкийн нэгдсэн улсын хөгжлийн санхүүжилтийн корпорациас 120 сая долларыг яг цэвэр ногоон санхүүжилтийн чиглэлээр одоо босглоо. Гэх мэтлэн одоо бид цаашдаа бол олон улсын зах зээл дээр бонд гаргадагаараа тийм бүгд мэдж байгаа. Жишээлбэл энэ бондо ногоон бонд болгох мөн олон улсын одоо фондуудтай хамтарч ажиллах олон улсын томоохон байгууллагуудтай хамтарч ажиллах тал дээр анхаарч байна. Дээрэс нь бид нэр 2050 он гэхэд одоо нэт зэро буюу зөвхөн банкны өөрийн үйл ажиллагаа биш банкны харилцагчдын үйл ажиллагааны байгаль орчинд үзүүлж байгаа нөлөө тийм ээ хөдөлмжийн хин ялгарлыг бол тэглэх гэсэн одоо нэт зэро гэсэн ийм томоохон одоо амбицтай ажиллаж байна. За тэгэхээр худалдаа хөгжлийн банкны санхүүжилсэн ногоон төслөөс бас доктортой хөгжилт хувь нэмрээ оруулсан амжилттай жишээ байлтаад байна уу? За бид 2018 оноос эхлээд ногоон зээлийн бүтээгдэхүүнүүдийг хэцэл нэвтрүүлсэн. За мэдээж одоо ногоон автомашин, ногоон байшин барилга орж байгаа. Тэрнээс гадна бид нэр одоо эмгтээчүүд зөвхөн одоо байгаль орчин гэлтгүй бас нийгмийн чиглэлийн тийм ээ эмгтээчүүдийн бизнес эрхлэлтийг дэмжих зүйлүүд. За сүүлд бол зээлийн шугам бизнесийн ногоон зээл, иргэдийн зээл, хэрэглээний зээл одоо бүхэл өнөөдөр олгож байгаа зээлүүдээ бол илүү ногоон тал руугаа явж байгаа. А зөвөр уул орхойн салбартай холбоотой гэх юм бол бид нэлээд хэдэн томоохон төслүүд, шинэ одоо техник технологи, шинэ үйлдвэр барих ийм төслүүдийг дуршиж санхүүжүүлж байна. А зарим нь бол одоо тэнцүүгээ хийх чадамж байгаа бол зарим нь аль хэдийн үйл ажиллагаа нэгтсэн байна. Жишээлбэл одоо зэсийн одоо байжулт тийм ээ катодын зэс үйлдвэрлэх экспортлох үйлдвэрийг одоо бүрэн санхүүжүүллээ. Энэ бол Монгол бас өмнө хэрэгжилж байгаагүй шинэ байгаль орчин дээлтэй ийм технологи байгаа. Алтны хоёр томоохон одоо уул орхоод төслүүдийг санхүүжүүлсэн. Энэ нь бас мөн хоёулаа Монголд анхудаага технологид дуршиж одоо бас л байгаль орчин дээлтэй технологиудыг дуршиж байгаа. За дээрэс нь нөхөн сэргээлт ойжултын тал дээр уул орхоон компаниудтай ажил нийтдээ бол 490 га газрыг модчлох, хоомодчлох, нөхөн сэргээх ажлыг санхүүжүүлсэн. Гэх мэтлэн
одоо бидний яриад байгаа энэ доктортой хариуцлагатай уул урхаа, доктортой уул урхаа гэж яриад байгаа зүйлүүдийг бол манай банкны хувьд бол аль хэдийн юм ажиллаа эхэлчихсэн гэж бид нар ойлгож байна. Татан төлрүүлсэн хөрөнгийн зарцуулалт явц ямар шинтэй вэ? Энэ хүрээнд бас ногоон цэцэл хөтөлбөрт татан төлрүүлсэн хөрөнгийн хэдэн хувийг зарцуулсан дүнтэй байгаа вэ? Одоогийн байдлаар. Тэгээ ер нь бол бүх санхүүжилтийг л зарцуулсан гэж болно. Бид нар бол нийтдээ 80 гаруй тэрбум төгрөгийн санхүүжилт босгосон. За өнгөрсөн хугацаанд бол бид нар 200 гаруй тэрбум төгрөгийг яг миний төрөний хэлсэн иргэдийн тий ногоон бизнесийн зээлүүдтэй бол санхүүжилтсэн байж байгаа. А дээрэс нь одоо сайн нэг ярьсан дээр олон улсын корпорациас босгосон мөнгүүд тийм ээ. Тэгээд дээрэс нь босод өөрийн хүсрээ санхүүжилж байгаа зээлүүдийг бол илүү ногоон чиглэл рүү явна гэсэн юм. Том зорилго, том стратегийнхаа хүрээнд явж байна да. Дунд болон богино хугацаанд хүлээгдэж байгаа олон улсын чиглэлд үйл ажиллагаагаа тэлэг хамтын ажиллагааг үргэлжүүлэх гол ажлууд ямар зүйлүүдээс сонсож болох байгаа вэ? За хамгийн томоос нь дурдах юм бол одоо бид нар чинь 2020 онд маш их олон жилийн бэлтгэл ажил хийсний үндсэндээ уур амьсгалын ногоон сангийн эдгэмжлэгдсэн үндэсний байгууллагаар сонгогдсон. Тэрнийхээ хүрээнд бид нар одоо анхны томоохон хэмжээний санхүүжилтүүдийг авах гээд явж байна. Нийтдээ бол одоо нийт хамрах хүрээ нэх юм бол бас нэгэн өргөн хүрээнд бол батлуулж чадсан. Энэ дээр бол сэргээх төрчин бүж эрчим хүчний хэмнэлтэд бизнес одоо уул уурхаад илүү ногоон болох шин техник технологи нэвтрүүлэх ногоон барилга за дээрээс нь бүтри хамгийн сүүлд одоо нэмүүлж чадсан хоёр том салбар бол нэг нь одоо усны менежмент тийм ээ сарл усны менежмент за дээрээс нь ногоон хөдөө аж ахуй гэдэг ийм нэгэн өргөн хүрээний одоо төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхээр бол тохирсон байгаа. За одоо энэндээ таарсан одоо 50-250 сая долларын хэмжээтэй хэр бол нэлээд бас томоохон хэмжээний нөлөө үзүүлэхгүйц тийм төсөл байх ёстой учраас энэ дээрээ одоо яг ямар төсөл хөтөлбөр санхүүжүүлэх вэ гэдэг нь аривчсан одоо юм дээр ажиллаж байна. За дээрэс нь Монголын банкны системийг тэр чигт нь одоо энэ доктортой санхүүжилтийн чиглэлээр чадвахыг бий болгох, чадварчлах тэр хөтөлбөрүүдийг уур амьсгалын ногоон сантай хамтарч хийлээ. Дээрээс нь бид нар Rio-тай хамтраад одоо Hamburg-ыг тийм ээ одоо илүү ногоон жишг ийм суурин хот болох тал дээр бас хамтарч ажиллах гэрээ үүсгэсэн байгаа. Ихэвчлэн нөгөө стратегийнхаа хүрээнд одоо хэрэгжүүлж байгаа томоохон төслүүдийг одоо ингээд араараас нь явуулна гэсэн юм ажиллагаа байна. За сүүлийн байдлаар Монгол улсын зээлжих зэрэглэлийг ерөнхийдөө S&P Global Fitch Ratings зэрэг агентлагуудаас бол дээшлүүлж ахиулсан байгаа. Тэгэхээр энэ нь эргээд банкны салбарт хамгийн их тат орчныг бүрдүүлж өгнө гэдгийг болоод онцолж өгч байгаа шүү дээ. Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал сайжрах энэ өдрөг төсөөлөлт бас банкны салбарт хэр дэмжлэг болно гэж харж байгаа юм байна. Мэдээж том дэмжлэг болно. Одоо жишээлбэл бид анх бонд гаргаж яхад Moody's компаниар рейтингээ тогтоолгож ирсэн. Тэр үед Монгол улсын улсын зээлч зэрэглэлээс бүхэл бүтэн хоёр шатлалаар дээгүүр үнэлгээг манай банкнд тогтоож өгдөг байсан. Тэгээд 2008 оны санхүүгийн хямралаас хойш бол одоо тухайн улсын зэрэглэлээс дээшгээ зэрэглэлтэй компани байж болохгүй гэсэн ийм олон улсын дөрөв дэхтэй болсон байна. Тэгэхээр бид нэр хичнээн банкуд илүү сайн байж, илүү одоо санхүүгийн доктортой байдлаа хангаж, олон улсын стандартыг илүү хангаж одоо ажиллаад байгаа ч гэсэн бид нэр хичнээн хичээсэн ч гэсэн тухайн одоо Монгол улсынхаа зээлжих зэрэглэлээс илүү гарах ямар ч тийм боломжгүй тийм дөрөмжөнтэй болсон гэсэн. Тэгэхээр одоо Монгол улсын маань зээлжих зэрэглэл нэмэгдэж байна гэдэг чинь дагаад бүх банкуудын нэмэгдэж байгаа. Тэгэхээр зэрэг бидний одоо олон улсын зах зээлээрээс босгох тэг хөрөнгө бонд энэ маань одоо тэр чигээрээ тэр чинийгээрээ бас чанарчнаа л гэсэн зардал бууна гэсэн тийм ээ илүү их одоо хөрөнгө оруулагчдын цар хүрээд хэлнэ. Яагаад тэгэхээр одоо си зэрэглэлтэй гэдэг юм уу улс си зэрэглэлтэй компани хөрөнгө оруулдаг сангууд бол харьцангуй цөөхөн байдаг. Би рүү ороод ирэхээр би нэмэх рүү ороод ирэхээр бол цар хүрээнд бас хэлнэ л гэсэн.